За, Hobby Center Mongolia уралдааны машинуудыг цувралаар танилцуулж байгаа. Дараагийн машин бол зааланд уралддаг 10.1-ийн цахилгаан багийг танилцуулъя. Энэ машин бол S-Works брендийн S14 S14-ний 4 C буюу carpet буюу дорож заманд зориулагдсан машин. Миний сонгосон серво бол Power HD брендийн GTS 3 буюу уралдаан зориулагдсан серво. Харин мотор, speed controller ба мотор хоёрондоо Hobbywing-ийн Juice Dog XCR мотор S тавьж, харин гол батарейндаа бол Sunpadow брендийн high voltage батарей ашиглаж байгаа. Миний сонгосон дугуйны сонголтын бол VP Pro-гийн дорож замд зориулагдсан дугуй юм аа. Сонгосон удирдлага бол Futaba брендийн уралдаан зориулагдсан олон тоног тохиргоотой дэлгэцтэй удирдлага. За, баярлалаа.